Business Plus хүргэлтийн үйлчилгээний захиалга өгөх заавар. Та UBCab Express цэг mn сайт руу UBCab аппликейшний бүртгэлээ ашиглан нэвтрэнэ. Хэрэв өмнө нь та аппликейшн ашиглаж байгаагүй бол шинээр бүртгэлээ үүсгээрэй. Вэб сайтад нэвтэрсний дараа хүргэлт захиалах цэсийг сонгож шинэ хүргэлтийн захиалга үүсгэнэ. Хүргэлт захиалахын тулд ачих хаягийн мэдээлэл хэсгийг бөглөнө. Ачих хаяг хэсэгт газрын зураг ашиглан ачих байршлаа оруулна. Эсвэл дүүрэг хороо зэргээр байршлаа хайн оруулах боломжтой. Илгээгчийн утас хэсэгт бизнес эрхлэгч буюу илгээгч таны холбоо барих утасны дугаарыг оруулна. Гаргаж өгөх сонголт нь илгээмжээ та өөрөө гаргаж жолоочид хүлээлгэн өгөх бөгөөд энэ сонголтыг идэвхжүүлээд төлбөрөөсөө 1000 төгрөг хэмнээрэй. Нэмэлт мэдээлэл. Тухайн хэсэгт хаягийн дэлгэрэнгүй мэдээллийг заавал оруулах шаардлагагүй. Харин шаардлагатай буюу хаяг байршил тодорхойгүй тохиолдолд бөглөх юм. Буулгалт нь таны илгээмжийг хэрхэн хаана хүргэж буулгахыг тодорхойлох хэсэг юм. Энэ хэсэгт дараах мэдээллүүдийг оруулна. Буулгах хаяг. Газрын зураг ашиглан ачих байршлаа оруулна. Эсвэл дүүрэг хороо зэргээр байршлаа хаан оруулах боломжтой. Хүлээн авагчийн утас. Илгээмж хүлээн авах хэрэглэгчийн холбоо барих утасны дугаарыг бөглөнө. Нэмэлт мэдээлэл. Тухайн хэсэгт хаягийн дэлгэрэнгүй мэдээллийг заавал оруулах шаардлагагүй. Харин шаардлагатай буюу хаяг байршил тодорхойгүй тохиолдолд бөглөх юм. Ачааны хэмжээ. Ачааны мэдээлэл хэсэгт ачааны хэмжээ автоматар сонгогдоно. Шаардлагатай тохиолдолд бусад хэмжээнээс сонгоорой. Өөрийн илгээмжийг премиум даатгал буюу 1000 төгрөгийн даатгалд хамруулах бол тухайн сонголтыг идэвхжүүлнэ. Хагарч эвдрэх сонголт нь эмзэг барааг тээвэрлэлтийн явцад үүсэх эрсдэлээс хамгаална. Бизнес эрхлэгч та хамгийн багадаа 3 хүртэлх захиалга хийх боломжтой. Харин 3-аас дээш хүргэлт захиалах бол хүргэлт нэмэх товч дээр дараарай. Таны оруулсан бүх хүргэлтийн захиалгууд дэлгэцийн баруун талд жагсаалт хэлбэрээр харагдана. Захиалгын мэдээллээ шалгаад баталгаажуулсны дараа захиалах товчийг дарна. Төлбөр баталгаажуулах. Төлбөрийн задаргааг шалгаж баталгаажуулсны дараа төлбөрөө төлнө. Мөн төлбөр хийхдээ бэлгийн карт эсвэл купон ашиглах боломжтой юм. И-баримт авахдаа хувь хүн эсвэл байгууллага гэсэн төрлүүдээс сонгоно. Төлбөр төлөх сонголт нь бүх төрлийн хэлбэрийг дэмжинэ. Төлбөрөө төлсний дараа таны захиалга баталгаажиж жолоочид автоматар хуваарилагдана. Мөн төлбөрийн хэсэгт та өөрийн банкны картыг холбон төлбөрөө хийх боломжтой. Бизнес Plus үйлчилгээг сонгоод бизнесийн хүргэлтээ хялбар шийдээрэй.